За, зуны нээлтийг хоёр эгчтэйгээ хамтдаа хийж байна. Манай bestie хоёр эгч. Одоо би танаас харуулъя. Үгүй, харуулахгүй. Харуулна. Хөөрхнөрөө харуулах. Одоо тийм. Хөөрхөнөр. Одоо би миний зургийг одоо бүгдийг авч өгдөг. Миний бичлэгийг бүгдийг авч өгдөг эгчийг маань Нима гэдэг юм аа. Тэгээд бичлэгийн ард дандаа инээдтэй юм ярьж намайг инээлгэдэг эгчийг маань Анжика гэдэг юм ба. За, энэ байна. Аа, тэр non alcoholic байгаа. Нөгөөх нь бүр ерөөсөө Унда. Унда. Ерөөсөө унда. Би ийм коктейл ууж байна. Ийм хөөрхөн сарнай марнайтай харж гинөө. За, ийшээ манай зурагчин зураглаач миний бүх зургийн ард байдаг Нямка эгч маань байна. Тэгэхдээ арай жоохон бүдүүл гаргаад байна. Туранхай л хүн дээ. Аймар туранхай шүү. Ерөөсөө юу ч харагдахгүй. Бүр надаас туранхай, аймар туранхай эгч дээ. Одоо яаж нэг чи? Одоо баг. За, би бэлэг шүү хоёроо. За, бид гурав миний бичлэг. Аа, за. Бид гурав миний 50 мянган followersтай болсон баярыг тэмдэглэж байна. Бичлэг хийчихлээ. За, бид гурав ийм хийж байна. Энэ юу юм бэ? Whipped cream юм уу? Махан уу? Гоё. Муухай харагдах хэвээр. Харагдаад байна, харагдаад байна. За, би Instagram дээрээ 50 мянган followersтай болсон гээд манай хоёр эгч маань надаа цэцэг авч өглөө. Пүүжин найз маань надаа бас цэцэг явуулсан хаа холоос. Тэгээд тэр баяраа хийж байна. Тэгээд намайг Instagram дээр өшөө олуулаад байгаарай. Аа. За. За, одоо торт руу та аймар ирээд зөвхөн тортыг харуулаа. Цэцгийг харуулаа. Зүйл нь шиврээ. Зүудний шиврээ. Оо, за. За, өшөө илүү 500 мянган followersтай болох болтугай гэж өрөө. За. Фүү. Yay! За. Хураа хураа. Хураа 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 хураа. Аа. За, сайн уу, шинэ влогт тавтай морил. Би өнөөдөр аймар олон ажил амжуулна. Одоо би гялс бичлэг хийчээд пилатестаа явах гэж байна. Тэгээд буцаж орж ирээд бас нэг хэдэн юмнууд амжуулаад тэгээд өнөөдөр би үсээ будуулах гэж байгаа. Тэгээд дахиад энэ чолкоо бүр ингээ богинохон болгоод тариулах гэж байгаа байхгүй. Тэгээд үсээ аймар гоё будуулна. Тэгээд бас нэг шопинг хийх ажил байгаа. За, тэгээд нэг тиймэрхүү өдрийг яаж өнгөрүүлж байгаагаа харуулъя гэж бодсон. Тэгээ би одоо ингээд пилатестаа гарах гэж байна. Тийм. Тэгээд пилатестаа очиод бас нэг жоохон бичлэг хийхийг хичээнэ. Яа, сая кофе уусан чинь Эвших гээд байгаа юм. За. Би энэ тэгээ сая ингээд пилатест яваад тэгээд оройн хоолоо жаахан зохицуулаад нэг 4 кг хассан. Иймэрхүү байгаа. Тэгээд энэ өөхлөлт өсөж жоохон хасъя гэж л бодож байна доо, булчингийн масс алдахгүйгээр. За, тэгээд эргээд уулзъя. За, камерныхаа юуг авч гарч ирдэг үжээ. Үгүй, утасныхаа гарыг ингээд бариад явахаар харагдахгүй. Ваа. Би сая эгчтэйгээ төрсөн эгчтэйгээ утсаар ярьсан байсан чинь за шинэ влогоо хийлээ баяртай гэдгсэн чинь чи өөрийгөө битгий харуулаад байгаа, гадаа орчин өөр юмнуудыг харуулна шүү гинэ. Өөрийгөө аймар их харуулдаг гинэ намайг. Тийм үү? Би өөрийгөө их харуулдаг юм уу? За, би пилатесийнхаа газар ирсэн байна. Ийм газар байдаг. Тэгсэн чинь 8 цагийн ангид би ганцаархнаа байгаа юм шиг байх юм. Ямар гоё газартай энэ пилатесны хаасайг үтэл. Ийм байна. Ганцаараа оруулаа. Дасгал хийж байгаагаа хийнэ. Бичнэ. Гадаа орчин нэг иймэрхүү, эндээс нэг иймэрхүү, би нэг тэнд тиймэрхүү гэж. Way, pull ourselves all the way in. Extend and press away. So last one. За, одоо гэрээсээ гарч ийн Үсчин рүүгээ явж байна. Би сая баахан бичлэгээ хийгээд бараг л Үсчингийнхээ цагаас хоцрох чинь. Тэгээд тэнд очиод уулзъя. За, би нөгөө салон дээрээ ирсэн байна. Одоо үсээ гоё будуулах чинь. Тэгээд нөгөө нэг таалагдаагүй чолкоо аймар гоё тайруулчихъя гэж бодсон юм. Тэгээд энэ салоныг явж харуулъя за. Sorry, it's a little bit busy right now. We have an event going on, but we're gonna do facials here, basically. Facials are nice. Yeah, and different body wraps. So So cute. Yeah. I love It was this. an event, sorry. Yeah. If you want to take a picture on this, Yeah. you're more than welcome to do that. There are a couple bathrooms here that people usually like to take pictures in this one. It's like Wow. photogenic one. Yeah. That's Yeah. Нойлхон бүр ийм хөөрхөн. I love this. Yeah. So cute. Very nice. За, тэгээд үсээ гоё өөрчлөлч. Би бүр ийм чолкод явчихъя гэж бодож байгаа юм гоё. Таалагдана гэж найдаж байна энэ удаад. За, би өглөө пилатестаа яваад тэгээд юу ч идээгүй байсан. Одоо юм идэх гээд суши захиалчлаа. Аймар өлсөж. За, гёза бол гараараа идэж байна. Суши яаж идэх вэ? Аймар өлсөж байна. Одоо цаг хэд болж байгаа лээ? 1 2 болж байгаа. За. 1:44 болж байна. Би өчигдөр оройноос хойш өглөө кофе л уусан. Өөр юу ч идээгүй. За, дээгүүр доогуур ирж байгаад chopstick олчлоо. Өсөндөө болоо шууд гёза гараараа идчихлээ уучлаарай за. Аа, гоё. Хэдэн цаг ийм байдалтай. Сон. Яа, би бараг 7 8 жил үсээ будуулаагүй, яг миний өөрийн үсний өнгө болохоор ямар өнгөтэй болох бол гэхээс бүр аймар догдолж байна. Намайг догдлуулж гин гэдэг шиг. Ийм болно гэж надад хэлсэн. Хаана вэ? Миний үсний өөрийнх нь хар өнгийг алдагдуулахгүйгээр тэгээд угаах тусам яг ингээд үстэйгээ хоршоод нийлээд одоо харагдана гэсэн.. За, тийм байна. За, одоо цаг хэд болж байна? 11:30-д орж ирсэн. Одоо 4:30 болж байна. Одоо би үсээ будаад bleach хийгээд дууссан. Одоо тэгээд тайр. Все, да. Thank you. За, нэг юм үсээ будуулаад дууслаа. Үс маань ингэж харагдаж байна. Нарны гэрэл бүр гоё харагдах хаа. За, би үсээ тариулсан. Үгүй, тариулсан гэж үсээ будуулсан. Ингэж харагдаж байна. Алив яана. Би салхины үүдээс яваад нэг мончок маань ингээд дээшээ босчоод байна. Энэ гэрэлт яг гоё харагдаж байгаа юм шүү. Яг ингэж харагдаж байгаа. Тэгээ би одоо даунтаунаар найзтайгаа уулзахаар явж байна. Манай нэг найз маань энд хажууд алхаж байна. Ерөөсөө камера shy хүмүүс байдаг байгаа. Орохгүй шүү л гэдэг нэрс. Үгүй яана. Миний хүүхдээ өмд нь орчихлоо. За, үсний өнгө нэг иймэрхүү болсон. Ингээд гоё болсон гэж. 100% таалагдж байна. Perfect. Окей, манай төрсөгч. За, Чикагогийн шөнө нэг иймэрхүү байна гэж. Цаг хэд болж байгаа лээ? 8:45. 8:45 гэхэд одоо тэнд ингээд метро явж гин. Гадаа маш гоё дулаахан байна. Өнөөдөр бас би үсчинд сууж байгаа нөгөө нэг баахан бичлэгнүүдээ устгасан байхгүй юу? Тэгсэн чинь бас нэг влогны бичлэгнүүд бас байж гин эвлүүлээгүй. Одоо тэгэл бас зүгээр л нэг ингээд бас нэг юм хоол мод идэл явж байгаа юм уу? Яаж байгаа? Энэ манай Чикагогийн хамгийн аймар гоё барилга шөнө ингэж гэрэлтэж хасдаг. Тийшээ ямар гоё харагдаж байна. Oh my God. OMG. За, энэ манай Чикагогийн энэ одоо юу юм бэ? Монголоор бол фонтанын их дэлгүүрийн урд талын орчим юм уу да. Дандаа нөгөө нэг тийч монголоор л гэж ярьдаг те. Манай Чикаго ийм гоё штэ. Нууц маань далийн энэ үү да? Тийм шүү. Тэнд ингээ фонтан байгаа. Тэр дэлгэцэн дээр ингээ хүний зургууд нь солигддог хэдэн мянган хүний зураг байдаг. Тийм. Одоо ийшээ гарна хоёулаа хойшоо. Аха. Үү, манай биен чинь бүр аймар гоё харагдаж шít. Ямар гоё юм бэ, нөгөө тэнгэр нөгөө нэг шууд тусаал тий. Айгүй гоё харагдаж байна. Би айгүй доороо пүрштэй юм шиг явах юм а бүр. За, өнөөдөр орой чи арай хүн багатай байна уу үгүй юу? Хэдэх өдөр лээ? Хоёр дахь өдрийн орой 9 цагт бол би энэ дээр хүн багатай байна гэж. Манай Чикаго ийм гоё. Ийм гоё. Намайг энэ ингэж бичтээ. За, би ийм байна. Ингэж явж байсан. За, миний үсийг арай харуулгаа гоё. Харагдаж байна уу? Харагдчихээ. Миний үс маань ийм байна. За, ийшээ явцгаая. Миний зураг бичлэгийг байнга авч өгдөг эгч маань хажууд явж байна. Ямар гоё юм бэ? Дандаа энэгээр ганцаараа яваад бичлэг хийх яг таараад. Энэ ингээ бүр ёстой. Ард тал нь бүр чинийх чамаас гоё харагдчих. Яг гоё хэсэг чи. За, нэг иймэрхүү. Тийш нь харуулж байна. Тэнд ингээ хүмүүс тоглолт Би харуулсан. Тэгээд тэнд йога хийдэг хүмүүс. Яадаг чарлаа. Энэ одоо эндээс хаанаас юм аваад энэ цонх юм бэ? Аа, пицца. Энэ цааш гоё пицца идэж пиво уумаар юм шүү. Оруулна шүү. Тэгэлтэй хамаагүй шүү. За. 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 Энд нэг эм болд юм билээ шүү дээ. Тийм штэ ингээд Тэрэнд нэг ирэл. Кино мино үзүүлээд байсан тий ана. Ингээд 8 сарын өдрүүд ингээд болчихсон. Энийг хардаа ийм гоё. Энэ ард талд нь ингээд кино үзүүлдэг. Тэгээд урд талд нь йога хийдэг. Энэ дээр бүр ингээд суудал энэ угаасаа тоглолт нь болох гээд ингээд суудлууд яатсан биш үү? Энэ сандлууд байдаггүй байхгүй юу? Тэгээд тоглолт моглолт ямар нэгэн юм болонгуут энд ингээд сандлыг ингээд засчиж тэгээд ийм том тайзтай юм байна. Онгорхойгоо тэр хүн алхаад байна шүү дээ угаасаа. За ийм нэг сайхан зуны орой болж байна. Өчигдөр нийлсэн болов. Йоо, за. Йоо. Булчин ингэж Судалсан юм байна. Сексуалны судалсан юм биш үү? Йоо. Йоо. Би ч одоо бодохдоо нэг давпирцсан юм ирэх юм байх гэсэн чинь секс god ороод ирлээ. Үгүй энэ яа харанхуулаад байна. Ингэнгүүт харанхуулаад байх юм. За манайхаан би нөгөө нэг урт удаан үргэлжилсэн влогныхоо төгсгөлийг хийх гэж байна. Өнөөдөр миний хүзүү нуруу маань татаад тэгээд би массаж массажинд ороод ёо энэ тал тэгээд хөтлөл ёо. Аягүй ярихаас ч аймар. Үгүй яа микгүй ярьж байгаа за яах вэ? Мик маань тэнд байгаа уу? Харин тийм. Мик аваад ирээ заа юу. За хай манайхаан би Анжика эгчийн дээр ирсэн. Булчингаас судалж байна. Ийм гоё судалтай. Амар сайхан ингээ усанд орох гэж. Багтчих гадаас ингээ доошод нухраас суугаад. Таныг л манай найзууд ямар хөөрхөн юм бэ? Ямар хөөрхөн юм бэ л гэсэн л. Одоо бас YouTube-ийн хүмүүс бас хөөрхөн чинь гоё. Ийм хөөрхөн. Хөөрхөн. Ястай хөөрхөн. Нөхөртэй гэдэг Бадмаа баят аймар гоё ирдэг те. Би бүр нөхөртэй байвал яах вэ? Нөхөртэй гэдэг. Би болохоор нөхөргүй. Би болохоор бүр нөхөртэйгээс гадна бүр хүүхэдтэй. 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 За одоо би та нарт сэлж үзүүлье заа юу тэндээс. За. Би офисын өөрийгөө яг л Баяр хот шиг гарч ирлээ гэж бодлоо. Нөө аймар ядарч байна. Тийш тэгээд хэр болов? 30 минут. Ирсэн тэгэхээр. Тийм. Аймар тропиктэй байсан аймар. Мөбөр мөбөр гээд тийм. Нэг талдаа 30 доллар ингээл татаал. Үгүй тас татаагүй. Бүр ингэ тонгож болохгүй юм чаа. Энэ одоо бүр энийг би бүр тэр эгчээр аймар даруй хүмүүс ойлгоод явуулчих. Тийм. Энийг тэр эгчээр бүр аймар даруулсан байхгүй юу? Энэ хавтчихжээ. Энийг бариад үзтээ. Өнөөдөр ингэ даарч болж байгаа юм. Чи юм бариан төрсөн санаж байгаа. Хамаагүй. Би зөвхөн дээд талаас бариулсан шүү дээ. Тийм үү? Тийм. Тийм. Бүтэн цаг энийг бүтэн цаг энэ Хөл мөл хамаахгүй. Хөл мөл хамаахгүй. Зөвхөн энэ дээрээ. Энийг нь одоо барь даа. Энийг нь барь даа. Энэ хавтчихжээ. Яа яа. Оо, талаас нь аймар дулаан л юм. Энэ тал нь ч гэсэн тийм. Чи миний талаас ч хөөрхөн шүү дээ. Одоо. Чиний хажууд чухал. Харин намайг тэгээд хэлсэн тэр их чи ингээд чинийх бол энэ бусад хүмүүсийг бодвол биш юм бэ? Зүгээр шал өөр нэг өөр юм байна. Тийм, булчингийн зангирал. Тийм, манай чи ингээд буян байхгүй юу? Би гоё зөөлрөх мөлрөхөөр хамаагүй хариулж явахаар амар гоё болчих шээ. Гүү, эндээс аймар гоё харагдаж байна. Хөл яагаад бүдүүн гараад ирв? Хөл нь аймар туранхай шүү. Ийм туранхай. Хөлөн дээр л. За манайхан тэгээд бичлэгээ үзээд subscribe дараарай. Лайк дараарай. Юу үзмээр байгаа дараарай. Юу үзмээр байгаа нь тэрийг хэлээрэй. Яг гэсэн юу? Миний тухай юу мэдмээр байгаа асуу. За энийг нэг хэзээ нэгэн цагт эвлүүлээд оруулнаа, би амлаж байна гэж. За баяртай. За сайн уу манайхаан, дахиад нэг шинэ өглөө эхэлж байна. Өнөөдөр тэгээ пилатестаа яваад, ажилдаа яваад, дараа нь ажлын дараа нөгөө yacht дээр, boat дээр суух байгаа. Найзуудаараа. Тэгээд тэнд очиод бас vlog хийнэ гэж бодож байна. Одоо би пилатес руугаа явж байна. Өчигдөр миний нуруу муруу өвдөд би нөгөө pool мүл орсон шүү дээ. Тэгээд одоо үргэлжлээл явж байна даа. Өнөөдөр сайн сонголт хийж дасгалаа хийхгүй бол хэцүү юм өө, хөшөгч. За тэгээд орой бараг boat н дээр уулзъя. 1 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 2 1 2. За би yacht дээр, boat дээр гарахаар явах чинь. Тэгээд үсээ ингээд янзалчлаа. Энэ дотроо ингээд юугаа өмссөн? Бикинигээ өмссөн байгаа. За мик чек хийх. Тэгээд очоод бас бичлэг хийнэ. Миний үс ямар вэ? Гоё нөө. Үс маань ийм байгаа. За. See you then. За би нөгөө yacht андаа суух газраа. Yacht андаа суух газраа ирсэн байж байна. За сая утас маань уначлаа. Холдохгүй ингээд доор нь ингэ байж идэм юм. За би yacht андаа суух газраа ирчээд зогсож байна. Энэ дахиад уначих үе дээ. Миний outfit нэг иймэрхүү. Зүгээр доогоороо. За сая дуудлага ирээд тасарчлаа. Би одоо D хаалган дээр нь гинэ. Тэгээд D хаалга руу нь явж гин. Тэгээд манай Дарапүдэ бас Доко намуна найзууд ирж байгаа ардаас бид хэд өнөөдөр хөгжилдөнөө. Дарапүдэгийн хэлэхээр хөгжилдөнө. Тэгээд одоо энүүгээр ингээл завтай хүмүүс, яадтай хүмүүс ингээл байж байдаг байхгүй. За гадаа Чикагод бол ийм гоё байна. Хүмүүс ингээд байж гин. Өнөөдөр аймар гоё дулаахан байна. Өө. Тэгээд хүмүүс түрүүн бүр бас гадаа явж байсан чинь аймар их хүмүүс явж байсан. Хүмүүс yacht ан дээр л эсвэл beach дээр л байж. Манай Чикаго ингэж харагдаж байна. За энэ доод талынх нь yacht ных нь өрөө нь юм байна. Тэгээ би энэ дотроо нөгөө нэг юутай байгаа шүү дээ. Бикинигийнхаа юмтай. Тэгээд Одоо дараа бүд хоёр ирж байна гинэ. Call my phone and say you need me, baby. I'm so green, you gotta teach Hi Nico. Say hi my vlog. Pull up, baby, beep, beep. You know what I'm saying? За дараа бүд хоёр маань ирчлээ. Сайхан нартай байна. Бид суши аваад тэгээд Jump inside, jump straight to the lake. Take a sip, feel just how I be. On freeway, but no ain't nothing free. Been lost, been late, been busting bills, but still ain't nothing changed. We in the mob, so that we off the chain. She caught the wave, just thought. Coming through my brain. You're gonna see it tonight, right? Yeah, I'll move over. Oh, you gonna move? I'm gonna move. Yep. Oh yeah. За би жогож байна. What's that? Yeah, I got it. After this, yes. Oh, you know what? Take it up a little bit. That's what I'm gonna ask. Alright, straight. Your first time driving a boat? Yes. Oh, look at you. Right? You're like a natural. Come to my city. I'm just kidding. Let's see if we can aim it. Give me 20 years. Is it hard? It's easy. Okay, learn how to swim. Learn it. Okay, go better. Yeah, get better. Where are you guys from? Where are you guys from? It's such a good experience It's so smooth. It's like soothing. Peaceful. They want to know how to sail. Well, the biggest thing, the biggest thing, not her. Логны машин шүү за. За бид хоёр ингээд Secrets that belong ингээд байнга ингээд тэгээд татдаг юм байгаа хажууд нь. Where the shadows can't be found.